сошёдох чим тоогын жаргал онгом байгалын эмжиглэл уугал сойлон хурайлном ирэх цагийн багчуул язгуур хилэн хүснэн монгол ясны уухай мөн чанарыг тунгаанам бор зүрхний логшилтай босоо монголоо урайлнам бүтэж бүрлэхийн гогцоо бүхний нүдэнд харагднам мандаж мөхкийн зангидаа манай үйд тулгарнам ариун сэтгэлд гунан баатар аюулт мангасыг дартгавай асаж сүмхийн мөрицэнд атгасан мөсөн болтугай